Өгөгдлийг хурдан шинэчилж илүү ойлгомжтой болгохын тулд та ийм байдлыг ийм болгон хувиргах шаардлагатай. Ингэснээр та хурдтай, оновчтой бизнесийн шийдвэр гаргах боломж бүрдэнэ. Үүний тулд бид Монголын анхны бизнес өгөгдлийн платформыг хөгжүүллээ. Уг платформ нь ETL Tool, Data Processing, BI Tool гэсэн гурван дэд системийн нэгдэл бөгөөд танай компанийн өгөгдөлтэй холбоотой бүх асуудлыг шийдэх болно. Бид Excel, Google Analytics, цахим хуудас, IoT төхөөрөмж болон ERP, CRM, кассын програм зэрэг таны ашиглаж байгаа бүх төрлийн программын өгөгдлийг автоматжуулалтаар нэгтгэн мэдээллийн нэг урсгалыг бий болгож байгууллагын их тоон өгөгдлийн санг бүрдүүлнэ. Үүний дараа түүн дээр боловсруулалт тооцоолол хийж олон төрлийн график ашиглан хамгийн үр дүнтэй байдлаар зураглан хяналтын самбар үүсгэх юм. Бид өндөр нууцлалтай үүлэн технологид суурилсан серверийг ашигладаг тул та дэлхийн хаанаас ч манай системд хандан өөрийн бизнесийн үйл ажиллагааг хянах боломжтой. Мөн файл хэлбэрээр татан авч хурал зөвлөгөөндөө ч ашиглаж болох юм. Платформыг ашиглахын тулд та BI цэг 252 цэг мн цахим хуудас руу нэвтрэн орж бүртгүүлнэ. Та яг одоо бидэнтэй холбогдож хэрэгтэй бүх өгөгдлөө нэгтгэн бизнесийнхээ хөгжилд зориулсан ухаалаг шийдвэрийг гаргаарай.